Ганагийн сүгт давтай морил. Энэхүү цуврал нь батлагдаагүй үлгэр домгийн шинжтэйч хүмүүсийн дунд ам дамжин яригддаг хууч ширэтүүдийн бөгөөд таны амралт чөлөөцөгт зэрвэлсэн билээ. Сайн байна уу? Би гадаадд сурдаг оюут юм л да. Манай гадаад оюутны дотор байруудад тохиолдсон хэд хэдэн эвгүй жихүүдээс төрөм түүхүүдийг хуваалцахаар бичлээ. Би өмнө нь яг таг хий юм хардаггүй ч үе хар даруулаад би хөшиж сэрдэг байсан. Гэтэл энэ дээрээ хий юм харах, мэдрэх, даруулах, дуу чимээ сонсох гэд 9 шидээр нь л үзлээ. Анх хэлний бэлтгэлийнхэн суудаг дотор байранд манайх нийтийн ариун цэврийн өрөөтэй байсан юм. Миний амьдардаг давхрын ойл нь коридорынхаа болонд байх бөгөөд дотроо 3 тасалгаатай голынх нь хаалга түгжээгүй байдаг байв. Нэгээрээ захын тасалгаанд нороод сууж байтал гинэт нэг хүн гүйж орж ирээдэл шууд голын ойл руу орчих шиг боллоо. Надад сүүдэрнч хальт харагдсан л та. Тэгээд би ойл дотор ажиллаад дуусгаад гараад иртэл голын хаалга онгорхой дотор нь хэмж байсангүй. Хамгийн хажирхалтай нь би усаа татахынж хаалга онгоолгоод гарахынж огт сонсог. Нэг л эвгүй санагдаад яг хажуу өрөөнд амьдардаг охинд энэ тухайгаа хэлтэл тэр охин бүр амар зүйл ярьдаг. Тэрнийг бас захын ойл сууж байхдаа хаалганы доогуур нэгэн гар орж ирээд барээд авсан гэсэн. Тэтгэлгийн оюутнууд чинь ажил хийх хэрэггүй, мөнгө төгрөг муутай учраас өөр аргагүй гүрийгээ дэл тэнд амьдарсаар байсан дөө. Ер нь тэр байрны захын өрөөнүүдэд амьдардаг хүмүүсээс янз янзын лэвгүй зүйл сонсогддог байлаа. Зарим өрөө нь бүр хаалгаа тойруулаад давс цацчих санаж байх шиг. Манай нэг эрэгтэй найзын өрөөний хаалттай хаалганы цаана коридорын гэрэлд нэг сүүдэр тусаад хаалга онгойлгох гэж оролдохчгүй зүгээр л зогсчод явчихдаг байсан гэсэн. Бас тэдний өрөө нийтийн шүршүүрийн өрөөний чанх урд байсан учраас хүн усанд орж байгаа чимээ маш тод сонсогддог гэж. Уг нь шөнийн 12 цаг өнгөрөөд шүршүүрийн өрөөний хаалгыг жижигүр түгжчихдэг. Гэтэл нэг шөнө 1-2 цагийн үед шүршүүрээс хүн гарч байгаа сүүдэр харагдахаар нь зөрж орох гээд хаалгын таттал түгжээтэй байж. Жижигүрээс сая та хаалгын түгжсэн үү гэж асуутал би айл 4-12 цаг өнгөрөөгөө түгжсэн ахиж онгоолгоогүй гэж хариулсан гэдэг. Ер нь энтхийн эвгүй зүйлс нь яг шөнө 4 өнгөрөөл эхэлдгийг тухайн үедээ л анзаарсан да. Бас нэг явдал гэвэл одоо би бакалаврын оюутнууд суудаг гадаад оюутны байранд амьдардаг. Тухайн үед өрөөнийхөө охинтой тэрний найз залуутай нь гурвал амьдардаг байлаа. Анх нүүжрээд л 3 дахь хоногийн шөнөөс нэг цав цагаан урд халаад шиг хувцастай өвгөн миний орны хөлийн хажуу зогсчихсан над руу харж инегээл байн над руу унж босч ирэл. Би ч хөссөн бие арай гэж тэмцэлтүүлсээр байхад нөгөө хорогоо хөдлөгдөл өнөөхөв хаалга болчихсон. Хамт амьдарч байгаа хоёроо хэлж айлгаад явах вэ гэд хэсэгтэл нуусан л та. Тэрнээс хойш өрн хэдхэн хоногийн зайтай ойрхон даруулаад байдаг болчихлоо. Миний ор яг цонхны хажууд. Өрөөний хаалганы хажууд хувцсны шүүгээ болон угаалгын өрөө байдаг. Орноос үүдний хувцсны шүүгээ их царагддаг. Даруулах болгондоо тэр шүүгээний буланд нэг хар хүн шиг дүрс харагдаад л гинэт би хөшчихнэ. Хүчилсээр вэж хуруугаа хөдөлгөөд би таврангууд утасныхаа цагийг харахаар яг л 4 өнгөрч байдаг байлаа шүн. Эхэндээ шүүгээний буланд ил үлгчихсэн хувцсыг хараад өөрийгөө айлгаад байна гэж найдаад нөгөө хувцсыг далд хийсэнж тэр дүрс харагдсаар л байлаа. Нөгөө хоёртой хэлсэн чинь тухайн үедээ гэлдв юм мэдрэхгүй л өн гэсэн. Гэвч одоолгүй тэр хоёр ч гэсэн халууцаад байна гэж газар унтаж эхлэхэд миний хараад байсан зүйлийг яг адилхан харж эхэлсэн дээ. Өрөөний охины гэрийнхэн нь бөө сахиустай улс байв. Амралтаараа Монгол руу буцахдаа сахиус нь ямар гээ чи хамтхан амьтаа хүмүүсв. Дандаа ламын хорлсон хүний сүнснүүд тэр байраар чин дүүрэн байна. Зан авирт чин нөлөөлөд байна гэж хэлсэн байсан. Бас дараа нь сонсоход манай найзын найз залуу шөнө утсаа оролдож байгаад гараараа нүдээ таглаад хэвтэж байтал гарн дээр нэг гар зөөлхнөр дуудаж байгаа юм шиг хид зөхөхөр нь бит хоёр руу ортол бит хоёр аль хэдийн нам унтчихсан байсан гэсэн. Өрөөний маань охин эхний жилээ дуусгаад л найз залуутайгаа тусдаа өөр өрөөнд орцгоосон. Гэвч шинээр орсон өрөө нь бүр л эвгүй байсан гэлээ.
Үүднийх нь огт унахааргүй бат бөх тогтоочсон байсан үлгүүр гинэт тусгийтэл унахад найз маань үүд рүүгээ артал нэг хар юм өөдөөс нь нөөрлөн тулаад гүгээд ирсэн гэсэн. Тэгээд айсандаа ухаан балардчихсан гэж ярьдаг. Бас нэг удаа үүднийх нь жижиг сандал дээр биеийн наашаа харсан хэрний толгойн цаашаа эргэжчихсэн хар дүрстэй хүн сууж байж. Айгаад хэвтэж байтал унтж байсан найз залуу гинт усч ирээд үүд рүүгээ зөндөө удаа харж байснаа буцаад унтчихсан гэсэн. Маргааш өглөө асуусан чинь шүн бос цууснаа ч огт санахгүй байсан гэж ярьдаг. Ингээд эхний жилдээ байн хий юм хараад байсан болохоор би Монголд очихдоо хамгаалалт сахиус хийлгэж ирлээ. Тэрнээс хойш огт хардарахгүй, шүн сэрэхгүй, өнөөх юмнууд ч харагдах байсан юм. Гэтэл энэ оны хавар 3-4 сарын үед миний яг уналтын үе таарч сэтгэл зүйн навс унчихсан нойргуудл маань ч огцомд орцсон үе байлаа. Найзыг нүүж гарсны дараа шинээр ирсэн оюутантай хамт амьдрахдаа ороо солиод угаалan өрөөтөө залгаа ханы хажууд орон дээр унтдаг боллоо. Гэтэл гинтэл өнөөх шинэ оюутан маань ч бас найз залуутайгаа тусдаа өөрөөрөнд орлоо. Гэтэл шууд маргааш нь нүүчгдэг байгаа. Тэгээд л би өрөөндөө ганцаараа үлдэж өдөртөө ихтэй л 4 цагийн нойртой болчихсон хүн шүн утсаа ухаад хэвтэж байтал угаалгын өрөөний дотроос гинтэл ханын цочтол нүдээдж байгаа юм шиг эсвэл тогшоодж байгаа юм шиг чимээ сонсогдож гэлдэг. Бас манай өрөөний яг миний орны толгойтой залгаа ханны цаана сантехникийн жижиг хэсэг байдаг юм л та. Удалгүй тэр хан дотроос чим нүдээд байгаа юм шиг түчгэнэж сонсогддог боллоо. Дээд давхрын өрөөнөөс орой харанхуй болоод эхлэхээр яг л шүр асгаад байгаа юм шиг чимээ тасралтгүй гарна. Тухайн үед сэтгэл зүйн хүнд асуудалтай байсныг чилхүү амиа орлох бодол үе орж ирээд бүр үйлдэл хийгээд эхэлсэн байсан. Сүүлдээ бараг сар орчим ингэж хагас солиорлын байдалтай явж өөрийгөө ингэж явж байгаад гинтэл амиа орлох юм шиг санагдаад маш их хайсан. Тэгээд шууд л чөлөө аваад Монгол руу ирж үзүүлдэг бөөгч дээр очиж үхэх бодлоос бусдыг бүгдийг нийлтэл бас л ямар их амиа орлсон хүний сүнснүүд вэ гэд өөр зүйл хэлээг. Бөөгчээс авсан өөр нэг хамгаалтын зүйлээ өрөөний үүдэнд үлгснөөс хойш нөгөө сонин чимээнүүд сонсогдохоо болсон. Харж ээжигээ харж ирээд сэтгэл санаа маань ч харьцангуй тогтворчлоо. Хүмүүс намайг энэ өрөөндөө ингэж айж амьдарч байхаар өрөөгөө сольчооч гэдгийг. Гэвч нэгэнтэл энэ дотор байраараа бүх өрөөн сүнстэй болохоор харин ч миний өрөөний сүнсийг хамгийн гайгүй номхон гэж бодоод л би амьдрсаар байна да. Илүү болон сонирхолтой хууч яриа болон бусад контентуудыг үзхийг хүсвэл Ганагийн сүгийг subscribe хийж хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлснээр бичлэг орох бүрд танд цаг алдалгүй notification-ээр мэдэгдэл очих болно. Баярлалаа. Сайн байна уу? Би Германд амьдардаг юм. Би данх Шонберг дүүргийн Колоненстер гудамжинд байрлах 2 байранд амьдардаг байлаа. Уг нь их сайхан саруулхан байр л да. Гэтэл тэр байранд нүүж орсноос хойш шөнө дунд 2-3 цагийн хооронд дандаа хан үддэг боллоо. Яг л нэг хэмнэлтэйгээр түн гэдэл дуурна. Анхандаа нэг ихч тоохгүй дээд доод эсвэл хажуу айлын чимээ байхаа гэж боддог байсан. Гэхдээ байнга шөнө бүр яг нэг тогтмол цагт хан үдээд байхаар их эвгүй санагдаж эхэлдэг юм байлээ. Хөршүүдээсээ асуухаар тэр чимээг мэддэг хүн нэгч байгаагүй. За хан нүдг чимээж явах вэ гэдэг өргөтөл галтгооны өрөөний хаалганы шил байнга чичирдэг боллоо. Ямар ч сэлэхгүй цон хонгойлгоогүй байхтал тажигнтал дуурайд чичирчгэнэ. Очоод гар хүрэхээр зүгээр болчихно. Харин гараа авахаар эргээ адил дөргиж чичирээд байдаг байлаа. Иймэрхүү сонин үйл явдлууд үргэлжилсээр 2 жил орчим боллоо. Мөн зурагт өрөө унтарч DVD тоглоулагч өөрөө асаж нэгдэнэ. Бас нэг хэцүү зүйл нь хүүхэд маань шүнжэнгөө уйлаад юу унтдаггүй. Нэг шөнө унтж байтал нөгөө өрөөнд унтж байсан хүүхэд маань яа харахгүй орноосоо босоод хөл нүцгэн алхасаар ариун цэврийн өрөө рүү орох сонсогдсон. Би ч хүүхдээ бие засч байна гэж бодоод хэвтэж байлаа. Гэтэл хүлээгээ адил байдаг. Буцаж гарч ирж байгаа чимээ юр гарсангүй. Жорлонд хэтэрхий удаад байна да гэж бодоод босоод очтол хүүхэд маань өрөөндөө нам унтж байсан. Гэхдээ тэр чимээ яахын аргагүй хөл нүцгэнгүй хүүхдийн хөлийн чимээ байсан штэ.
Манайх уг нь энэ байрнаас нүүх гэсэн боловч боломжийн үнэтэй байр олдохгүй байсаар сүүлдээ бүр эвлэрээд 2012 он хүртэл тэнд амьдарсан да. Нэг удаа аав маань манад ирээд шөнө огт унтаж амарч чадаагүй. Тэгээд өглөө шөнө хар дараа зүүдэнд нэг хар имэрээд нөмрөөд авсан гэж ирсэн чинь нөхөр бит хоёрын байнга зүүдэлдэг байсан зүүдтэй яг адилхан байж таарсан да. Ингээд бид 2012 онд тэндээс нүүж өөр байранд орсон. Шинэ байранд орсноос хойш хүүхэд маань шөнө уйлхан болж сургууль маань амжилттай сайхан бүтэмжтэй байна. Хүмүүс итгэх хэсэг нь тэдний илгэрэг. Би далд шалтгааныг угаж ойлгохыг хүсээгүй. Зарим зүйлийг зүгээр л тэр байдлаар нь орхих хэрэгтэй байдаг баг. Хуучин байр маань 100 гаруй жилийн настай. Германы бусдал хуучин барилгуудын нэгэн адил байсан. Нэмжлэхэд би тэр байранд байхдаа нөхөртөөгөө шалтгаангүйгээр маш их хэрэлддэг байлаа. Миний аашных байсан уу? Эсвэл өнөөх байрны энерги нөлөөлсөн үү бүү мэд. Одоо шинэ байранда ааш зам маань хавгүй тайван болж ам мөрөх маань чирэс багссан. За тэгээд та нар минь авах гэх яваханаар хүлээж авны үзье. Та яг одоо Ганагийн сувгтай хамт байна. Хэрвээ та өөрт тохиолдсон явдлаа ирүүлэхийг хүсвэл Instagram-ын Гана ТV болон Facebook-ийн Ганагийн сувг хуудас руу бичээрэй. Таны крилэр цэгцтэй алдаагүй хэмэл оюун ухаанаар биш зөвхөн өөрөө бичсэн бичвэрийг уншиж үзээд газар ус хүний нэр онцгийг нь өөрчлөд оруулах болно. Маш олон хүн болсон явдлаа явуулж байгаа учраас мессеж бүрт тэр дор нь хариу өгч амждаггүй. Гэхдээ заавал хариу мессеж voice явуулдаг шүү. Баярлалаа. Дараагийн дугаараар уулзцгаая. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй, алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.